Тад мэдчихэн бол манай хүү Дамирын манай офс дээр видео эдитинг сурч байгаа. Wait a minute. За нэмээд одоо график дизайн гих мэд чин код бас бичээд сурах гэж байгаа. Яагаад тэгж байгаа юм бэ гэх юм бол ирээдүйд программист болох, видео эдитер болох, дизайнер болох зорилго нь юусоо биш. Туршлагатай болох, чадвартай болох, үн цэнтэй болох юмыг сурч чаддаг байгаасаа гэсэн үсэж байгаа. Тэгээ манай хүү одоо 13 хүрчихэж байгаа. Тэгээд их сургууль гэсэн сэдв одоо баг багаар гарч эхэлж байгаа. Тэгээ аваа ямар чиглэлээр сурах юм бэ? Өнгөрсөн 7 оног харих замдаа надаас юу асуусан бэ гэх юм бол аваа би бизнес удирдлагаараа сурах уу? Бизнес аад газар юу юм байхгүй дээ. Бизнес удирдлага их сургууль заан гэсэн миний толгонд юу ч багтахгүй байна. Ягаад гэх юм бол тэр багш маань, тэр профессор маань өөрийнхөө бизнестэй байсан бол аль хэдийн бизнесээ эхлүүлсэн байгаа үстэй. Ягаад тэнд багшлаад суугаад байгаа юм бэ? Юргээд багшлах эрэгтэй хүн хий юм бэ гэх юм бол өөрийнхөө бизнес амжилттай босгосон хүн их сургууль дээр тэрийг заах ёстой. За, яа заадаг юм бэ гэх юм бол нэгдүгээр цалин хэтрэх баг өөрийнхөө бизнестэй байна гэдэг чинь өндөр орлоготой болно гэсэн үг. Тийм учраас их сургуулиуд тийм хүнийг угаасаа дийлэхгүй. Тэгээ орлого байгаа юм бол угаасаа сонихгүй. Тэгээ маш цөөхөн, маш ховор хаяа бизнес хийдэг хүн багшлах пашнтай тийм юм гараад ирдэг. За. Тэгээ би хүүтэй юу хориглох юм бэ? Гэхдээ яг хориглохгүй л дээ. Гэхдээ миний хүү Дамира. Яг амьдрал дээр сурах юмыг чи бид их сургуулаас сураа. Эмч болмаар байгаа бол их сургууль яа. Инженер болмаар байгаа бол их сургууль яа. Хими төрлийн одоо ажил хиймээр байгаа юм бол их сургууль яа. Гэхдээ энэ борлуулалт, контент, компани үүсгэн байгуулах, гарааны компани эхлүүлэх, амжилттай өөрийгөө орлогын хүсрээ бий болох тэмхэн юм сумаар байгаа юм бол амьдрал дээр сурнаа. Тэмчис тэрийг хөргөлцсөн байгаа. Манай ажил дээр манай хүү юу хийж байгаа юм бэ гэх юм бол чадвар хэрхэн эзэмшдэг юм бэ сурч байгаа. Дараа нь хэрэгтэй бол. Тэгээ 4 жилийн дараа манай дайми баахан чадвартай болсны дараа өөрийнхөө бүтээгдэхүүн болгох. Одоо жишээлбэл өөрөө видео эдитерээр дамжуулаад тий халтур хийгээ орлого олох боломжтой. Утгуу дизайнераар ч гэсэн хүмүүсийн контент хийгээд ихлээр баг зэрэг орлого олох бүрэн боломжтой болж байгаа. За нэмээд юу хэрэгтэй юм бэ гэх юм бол манай хүү утгуу борлуулалт, контент ярих чадварын за. Тэгээд эрчлөлийн зам өөрийнхөө пашныхаа дагуу мөнгө олоод дуртай юм хийгээд дуртай юм хийсээр гад илүү их мөнгө болох хаалга үүд нэгдэж байгаа. Тайтын дундуур бас ч гэсэн дуртай юм хийж байгаа. Маш мөнгө. Тэ. Өрмөц чадвартай, үн цэнтэй хүмүүс байгаа хаа. Тэрийг яаж нэмэлт орлого олох вэ? Хасаа бүтэнсэн ч гэсэн яаж орлоготой болох вэ гэсэн асуулт байж магадгүй. Тэрний шийдлийг би удахгүй гаргаж байгаа. Би өөрөө сурч авсан контент, борлуулалт ярих чадварын сургалт удахгүй гарч байгаа. Нээлт нь удахгүй болно. Доор бүртгэл линк байгаа. Тэр сургалтын дотор ерөөд пост яаж хийдэг, видео контент яаж хийдэг, тэ яаж дагахчтай болох вэ, хүмүүсийн анхаарлыг яаж татах вэ бүгдийг нь нойлоос нь заагаад эхэлж байгаа. Энийг багы 2 жил хөгжүүлж байгаа. Яагаад гэх юм бол тэ хүнд заана гэдэг чинь ятаргаад хэцүү юм билэ. Тэгээ нэмээд бас онлайн платформ хөгжүүлж байгаа. Яагаад гэх юм бол видео сургалт худлаа юм билэ. Онлайн сургалт худлаа юм билэ. Видеон дээр үндэслэн Zoom сургалт худлаа юм билэ. Жинхэнэ практиктэй байх хэрэгтэй, жинхэнэ дасгалтай байх хэрэгтэй. Тэрийг хөгжүүлээд удахгүй дуусж байгаа. Тэгээ та хэд өөрийнхөө үн цэнтэй чадвараа нэмэлт орлого болох хүсэлтэй борлуулалт контентын чадвар сурмаар байгаа юм бол дор бүртгүүлээрээ утгуул онш хийгдэн сургалт дээр ирүүлээ болцгаая.